So you're the person making money, and money rules the world. Your freedom is one thing, but to be something else. Тэр ингээд сая машин дээр ингээд гарчихсан ч юу. Тэр ийм машиныг ингээд машин хаачихсан юм. Энэ ара яг арт ингээд тавцсан бүр. Би одоо Facebook дээр тавих гэж байгаа юм машин тий. Тэр амар сана бүдүүлгэл санагдлаа ингээд бүр яг ингээд. Хаш яаж байгаа вэ? Хайрнаа камераа дээр хийчихээд юм байна. За ирчээ. Мэд түндэ над туу гүнгэ чилжсэн. Чамаас онцгой хүн танд над та тим гэж чилжсэн. Тэгэхэр би ч юм дуудахгүй юу? Ирчээ. Аа. Ороо нээх. Тинчээ үзэгчд маань ингээд сууж байна. Зайла. Амуу юм аяа сууж. Мойдга артаас өөсөө явцлаа шүү. Аа. Одоо хайж авахгүй байли. Уулын дээр. Уулын дээр. Явах гэж байна. Ирчээ. Ирка. Аа. Арчээ гэж байна. Арчээ гэж байна. Зүгээр уур. Яг зэрүүл ирчнэ ахч гэж байна. Байлал амар гоё байна. Нэг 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 нэг
Би бэлээ. За хараа явнаа. Амри юм биш тий. За явнаа хараа. Явах гэж л ирсэн. Айтэ! За бид хэд одоо биш мэр онд гад. Хэцэн мэн. Тэр баазуудыг тариад иргэнэ. Ай дэ бүр тэмээж онд болд юм байна. Хөөх юм тий. Юу? Хөөх. Богнох юм аа. Яаж гүйцэх юм бэ? Яс. Ага. Аа. За хайр анашаа. Сено. Сено.
Тэгээд чи өөрөө ч удаа таагүй ботогч ялж чинь. Аагаад би бүр анх удаа морь удаад бүр амар. Гэтэ амар гоё наа. Миний морь бүр амар бүрхэн хавхан морь. Яа. Юу хийж байгаа юм бэ? Энэ үнэ алийн авах юм? Мордон монголчуудаа. Мордон монголчууд. Бид тийм кино үзгээр. Ямар ч хүн байхгүй бүр би тавал сууж байна. VIP сууж байгаа шүү дээ. Гай гай гэдэг юм уу чи? Ой тэр томхны чин тавцгам уу? Халуун байгаа даа. Тий. Тэгвэл амархан хөрөх. Дохо. Үгүй. Уртал миний найзаа. Юу миний найзаа гэж? Миний найзаа. Уртлаа. За өнөөдөр бид шүдэнс болохоор явж байна. Ээж шүдэнс болох юм. Пант нөгөө шүдэнс болох юм дээ гэж болох байна. Монгол шүдэнс болох юм. Арил дарах юм уу? Зүгээр. Окей, зүгээр гаргачихъя. Тит гарах. Юу авсан юм ээж? Хүшин. Арил бүр зэрч чадхгүй. Аа нэг бутааг авах. Баахан байж бүр. Эдэг чиндээ сундаа. Гоё. Ээж ингээд юм юу алийн их сөрөх юм битгүү өөрөө ингээд юм тоо нь алгуулсаахгүй тий. Яа, кальпич аваад гэдэг. Сахан нөгөө бидэд хамтсан юм шиг. Яа, тийч юм уу? Наа, наа, тийч. Ой, маа, маа, маа. Яа, тийч. Яг истори гүйцээ баа гэдэг. Тэгэхээр надад очих уу? Түгэн. Надад бид өөрөө харьж жоохон амарч байгаа тэгээд. Магаш харин завхан юм гоо тэгээд тэрэндээ жоохон бэлтэн. Үдчивэл хай манай ангихан ад алсан. Төвний дээр дээр. Өнөө ээж дээл өгнө гэсэн чинь марцсан шүү дээ. Өнөө хөлөө очоод. Юу яхаад яа. Шихэр чи заа нөмөрхгүй гэсэн шүү дээ. За. Төвний мэсийн. Тэр нэг юм би хоолд жаас нэндаа одолсон. Яа, их үгүй хачи. Энэ гоц цаахгүй. За ёо. Ямар ч юм бай миний кафе яваад ороод юм уу надад. За. Йоо. Бид гороо ингээд тэтэй яаж байгаа юм бэ? Атинч тэтэй эд. Yes. Надад бид гороо одоо хөдөлгөөний 8 гоос аа яа бүх юм аа нэг нэмэрлээлдэг тийм. Хөдөлгөөний 8 гоос маш их юм надад авах гэж байна. Гэтэ юмний өнгөөр арай л юм хэсэж байна. Монгол хөтөлбөр аа фэшн кит лаач тий.
алж штт. Угасаа л монгол хөтөл бүр гоё л доо. Ийм өвч хүмүүсээр надад нэг тал өгсөн. Тэгээд цаа яа гэж салав. Дээл. Дээл гэж байна. Дээл мөн. Яа нэгэд нүр ама бодоггүй амар явж байна. Аптаад заажтгүй. Тэгэл хам талхын өвөрцөн шилэн дарса өвөрцөн. Ав инэр амир үнтэй мэтэр сайн тараг маргнасаа. Оо музыкаар томдоо. Үнтэй мо. Газ өнөрөө зүү суугаад байна. Энэ илүү найдвартай. Энэ гоё юм уу? Энэ хоёр хүн хам бүгд. Хараа, мэдгүй. Энэ самнаа бий. Тэрх ч анаа. Монгол юм сэл өөртөө үзлэх каст болсон юм уу? Тийм, юм гоё юм тий. Тэгээ төгжрөл хайг байгаас ээ тий. Бабин. Хайг юм уу? Тийм үү. Тэгээ удаа аваад тий. Юу брендийн 14-23 насны хэрэглэгчид надад шинэ хэрэглэгч болох юм бол 6 сарын турш 30 ГБ дата өгшөлт нь авах юм билээ. Тэгээ манд ашиглаарай. Wondering where I'd be if we stayed the night. They all at that party, yeah, but I don't mind. Cause I bought a hot pocket at the 7-Eleven. Come on, let's do it again, I'll do it over again. Just to stay.